Шинжлэхүүн технологийн сургууль эрдэмтэн багш нарынхаа бүтээлийг эдийн засгийн эрхлэлтэнд оруулж эхэлсэн байна. Багш нарын оюуны бүтээл 13 технологийг бизнесийн эрхлэлтэнд оруулахад бэлэн болсон бөгөөд одоогоор өөрийн сургууль дээрээ гарааны 6 компани байгуулад байна. Ер нь бол шинжлэхүүн технологийн их сургууль нь өөрөө энэ оюуны тэр бүмтэнгуудыг төрүүлдэг сургууль. Энд аж үйлдвэрийн тэр бүмтэнгууд төрүүлж гарах сургах сургууль да. Тийм учраас шинжлэхүүн технологийн их сургууль нь цаашдаа бас энэ хоньны ноосоор ажиллах цааштай хоньны ноосыг Монгол хоньны ноос бол нөгөө дулаан хадлах чадвар өндөртэй учраас хоньны ноосоор ховц хийж дэлхийн түвшинд гаргах юм. Цаашдаа бас чацагны судалгаа олон жил хийсэн. Гарааны компани эхлэл болгож Эрдэнэт хотын шинжилгээний технологийн сургуулийн багш Мэдгмагийн судалгааны ажлаар наана давны үйлдвэрийг нээсэн байна. Цаашид энэ төрлийн гарааны компани байгуулах үйлдвэрлэлд нэвтрүүлэх бүтээлүүд олон байгаа юм байна. Тэдний нэгэс дуулахад энэ жил Канад байшингийн үйлдвэрийг найрамдал байгуулахаар болжээ. Технологийн их сургууль улс орны аж үйлдвэрчлэлтийн салбарын одоо хүний нөөц инженер технологийн мэрэгчлэнүүдийг бэлтгэхийн хажуугаар энэ одоо шин шинжилгээний технологийг Монгол улсад нутгшуулах, нэвтрүүлэх, Монгол орны нөхцөл тохируулсан шин технологи, шин мэдлэгийг бий болгох замаар улс орны эдийн засгийн хөгжлийг хурдасгах, дэмжихэд одоо бас үр гүйцэтгэх учиртай их сургууль байгаа. Тэгээ энэ үргэж бид одоо нөлөөлж одоо цаашид ийм метийн инновацийн шин одоо технологийн шийдлийг үйлдвэрлэл нэвтрүүлсэн олон судалгааны ажлуудыг эхлүүлээд байгаа. Бид одоо сэргийгт хэрчим хүчний чиглэлээр нарны эрчим хүч, салхины эрчим хүчийг ашигласан шин эрчим хүчний их үүсвэрийг бий болгох тул дээр инновацийн шин одоо үйлдвэрлэлийг нэвтрүүлэхэд манай эрдэмтдийн хийсэн судалгаа нэлээд одоо дөхөж байгаа. Мөн энэ хичээлийн жилээс нэг кредитийн төлбөрөөр 52,400 төгрөг тогтоосон байна. Оюутны жилд 20 кредит судална гэж үзвэл жилийн сургалтын төлбөр 1.1 сая төгрөг болж байгаа юм а. Оюутны төлбөрөөр санхүүждэг учраас цаашид оюутны төлбөрийг нэмэх бос Эрдэнэтэн багш оюутны оюуны бүтээлэг эдийн засгийн эргэлтэнд оруулах ажлыг хийх хэрэгтэй гэж тэд үзэн гарааны компаниудыг байгуулж эхлэв байна. Нэмэлт мэдээлэл дуулахад шинжилгээний технологийн сургууль одоогоор 1140 профессор багштай 31,000 гаруй оюутантай үйл ажиллагаа явуулж байна.